Монголын үндэсний худалдаа ажил дүүрийн танхимын удирдах зөвлөлд тэргүүлэгчдийн төлөөлөл улсын хурлд хандаж тавьсан мэдээллийн асуудлаар Монгол Улсын их хурлын дарга их болтой уулзалт хийлээ. Уулзалтад Улсын хурлын гишүүн Төсвийн байнгын орооны дарга Хөрлөбаатар, Улсын хурлын тамгын газрын ерөнхий найрамд бичгийн дарга Цолмоо, Улсын хурлын даргын зөвлөх Мөнх Баяр, Мөнх Жаргал, Монголын үндэсний худалдаа ажил дүүрийн танхимын ерөнхийлөгч Лавжав, Макс Групп-ийн ерөнхийлөгч Гамбаатар, BSB Сервис компанийн ерөнхий захирал Жаргал Сайхан, Барс Групп компанийн ерөнхий захирал Амарбаатар, Коёте компанийн гүйцэтгэх захирал Бямсайхан зэрэг хүмүүс оролцлоо. Монгол Улсын их хурлын дарга их болт, улс орны эдийн засгийн нөхцөл байдал, гарч буй дотоод болон гадаад эрэг өөрчлөлтүүд, олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдхаар усны учир шалтгаан, 2017 оны төсвийн тодтгол тосгосон татварын өөрчлөлтүүдийн талаар товч танилцуулга хийлээ. За тэрбээр төсөв санхүүгийн сахилга хариуцлагыг сайжруулах, бизнес хөрөнгө оруулалтын орчныг таатай болгох, үйлдвэрлэгчдэд хууль эрх зүйн болон бодлогын дэмжлэг үзүүлэх, бизнес дэх төрийн оролцоог багасгах зэрэг олон чиглэлээр улсын хурл засгийн газар анхаарч ажиллаж байна. Хөтөлбөрт хамрагдхаас өөр аргагүй нөхцөл байдал үүсснийг та бүхэн ойлгож байгаа. Бизнес эхний эрх ашиг хүндсэн аливаа асуудалд хоёр тал хүлээцтэй хандаж, санал болгоо солилцох, хамтран ажиллах, харилцаа ойлголцохыг илүү чухал гэж миний бие үзэж байгаа учраас та бүхэнтэйгээ уулзаж байна гэж тэмдэглэлээ хэллээ. Монголын үндэсний худалдаа ажил дүүрийн танхимын ерөнхийлөгч Лавжав хүсэлтийг нь хүлээн авч уулзаж буйд улсын хурлын дарганы хуудад талархал илэрхийлээд мэдэгдэл төрсөн 8 зүйл шаардлага хүсэлтийн талаар товч танилцуулга хийсэн. Мэдэгдэл төрсөн 8 шаардлага хүсэлтийн 3 татвартай холбоотой 5 төрийн менежментийг сайжруулахад чиглэсэн байгаа. За төрийг сонхон чадварлаг болгох, бодит алхам хийх, төсвийн тодтгол ихтэй 2016 онд батлсан хэмжээнд барьж зардал нэмэхгүй байх, төрийн албан хаагчдад зориулсан элдв хөнгөлөлт тусламжаа зогсоох, бизнесийн орчныг булангартуулж буй төрийн бол орон нутгийн өмчт үйлдвэрийн газруудыг нэг яралтай хувьчлах, татвар нэмж буй аргачлал зөв тодорхойлох зэрэг асуудлыг тэрбээр хүндэж ярьлаа. Татварууд дээр бол одоогоор бид хамгийн ихний асуудал бол 4 сарын 28-нд болох олон улсын валютын сантай гэрээнд орох асуудлаа хийчээ. Үүний дараа улсын хурлын дарга онцлон тэмдэглэснээр бол сангийн яам, төв банк, арилжааны банкуудад мөн түүнчлэн хөгжлийн банк бас орж байгаа. Энэ бүх банкуудад бол олон улсын валютын сантай гэрээ хийж чадах юм бол аудит оруулъя гэж. Сүүлийн 4-5 жилд энд юу болсон бэ гэдэг асуудал. Тэгээ эндээс гарч ирсэн дүр зөрхөө дараа нь бол бид зөв нийтийн мөнгө, нийтийн санхүү, татварын бодлогыг бол шинээр хийх тийм загвар дээр бол танхим засгийн газар улсын хурл бол хамтран ажиллах тийм бол шийдэл төржээ. Тэгээ бидний энэ тавьсан шаардлага бол 10 сарын 1 гэхэд үйл ажиллагаагаар бол баталгаажих ёстой. Учир нь юу вэ? Одоо энэ валютын сангийн аудит, дараа нь төрийн сангийн менежментийн асуудал, мөн цаашдад 18 оны төсвийг хилцэх асуудалд энд асуудлууд яа тусгай гэдэг нь тухайд бол бодиттар саасан дээр болж харагдах байх гэж бодож байна. Тэгээд танхимын маань гишүүд энэ асуудал сая цагшгүй хилцсэний үр дүнд бол ийм хилцэлд хүрч байна. Тэгээд энэ 4 сарын 28-нд олон улсын валютын сангийн өмнө очих бол монголчууд бас нэгдэлтэй байх ёстой, нэг ойлголттой байх ёстой гэдэг асуудал дээр бол аль аль нь бол ойлголцож байгаа. Тэгээд өнөөдөр 10 цагаас зарласан Сүхбаатарын талбай дээр цуглах ёстой цуглааныг бол бид нар зурцсан байна. Гэхдээ үйл ажиллагаа бол ирээдүйд хамтын ажиллагаа яаж хийгдсэн нь шалтгаална. Тэгээд хамгийн гол асуудал бол мэдээж манай шаардлагын 8-р зүйл байгаа. Энэ татварын аливаа хөнгөлөлт чөлөөлтийг бол зогсооё гэдэг асуудал. Улсын хурлын гишүүн Төсвийн байнгын орооны дарга Хөрлөбаатар төсвийн тодтгалыг улсын хурлаар хилцэхдээ бизнес ихэнд үүрүүлж буй татварын ачааллыг төрийн зардлыг бууруулах замаар хамтдаа үүрээ. Аливаа зардал ил тод шилэн бай, шинэ хөрөнгө оруулалтын зардал нэмэхгүй байх нь зөв гэсэн зарчим барьж байгаа гэдгээд дуулгаад хөтөлбөрт хамрагдсны дараа улсын хурл татварын хуулийн орчноо зэгцлэх, нийгмийн даатгалын сангийн үйл ажиллагааг ил тод болох ажлыг яаралтай хийнэ гэж төлөвлөж байгаа гэлээ. Улсын төсвөлд Монголын үндэсний худалдаа ажил дүүрийн танхимын ерөнхийлөгч Лавжав зөвшөлтслийн ихний алхмын бид хийж байна. Олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдсны дараа хамтын ажиллагаа цааш үргэлжлэнэ гэдэгт найдаж байна. Бид талцаж биш, эвлэж байж хямралаас богино хугацаанд гарна гэсэн бол Монгол Улсын их хурлын дарга инх бол цаашид бизнес ихний эрх ашигыг хүндэж буй аливаа асуудлаар та нартайгаа уулзаж, зөвлөлдөж, ойлголцож бай шийдвэрээ гаргадаг зарчим шилжих нь зөв. Татвараар бүрдүүлсэн төсвийн орлогыг хэрхэн зарцуулж байгаад бид хяналт тавих ёстой гэсэн байр суурийг чинь бүрэн дэмжиж байна гэлээ. За энэ хоёр тал нэгцэн ойлголцолд хүрч цаашид тогтвортой хамтран ажиллахаар тохиролцлоо.